өчигдөр Азербайджаны айрам Уулын Карабахын эсрэг цэргийн тусгай ажиллагаа эхлүүлсэн. За энэ бол хязгаарлагдмал хүрээнд үргэлжилж хэлнэ. Гэхдээ эсрэг тал бууж өгсөн тохиолдолд энэ цэргийн ажиллагааг бид бол дуусгах болгоно гэсэн ийм мэдээлэл гаргасан. За ингээд Уулын Карабах руу артиллери буюу их бууны ангиуд нь гал нээсэн. За мөн явган цэргийг бол оруулсан байна. Тэгээ өчигдөр болсон энэ довтлогоо Уулын Карабахад дахиад дайн дэгдэх ийм хурцтул байдалд хүрэх үү гэдэг асуудал том сонирхолтой. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий асамблеанд чуулганд үг хэлсэн Туркийн ерөнхийлөгч Реджеп Тайп Эрдоган Азербайджан улс ийм цэргийн тусгай ажиллагаа явуулах эрхтэй гэж бол бид үзэж байна гэсэн. За энэ Азербайджаны батлан хамгаалах яамнаас гаргасан дүрслэмжлүүдийг харж байна. Уулын Карабахын бүс нутагтах энэ цэргийн байрлалд агаараас бол цохилт өгч байна. Тэр энэ бол терроризмын эсрэг тусгай ажиллагаа гэж нэрлэсэн. Яг тэгвэл энэ товтлохоныг эхлүүлэхээс өмнөхөн Азербайджааны армийн 4 цэрэг 2 энгийн иргэн газар булсан тесрэх бөмбөнд өртсөний улмаас амьэр сэтсэн юм байна. За энийг Азербайджааны тал болохоо арменчууд энэ газар бөмбөг оо булсан. Үүнд нь бол манай цэргүүд энгийн иргэд өртөж амьэр сэтсэн гэдэг юм тайлбар өгсөн байна. За ингээд өчигдөр энэ их бууны цохилт Пуужингийн цохилтонд бол нийтдээ 20 гаруй Уулын Карабахын цэргийн техник хэрэгслүүд өртөж сүйтсэн байна. За 60 гаруй цэргийн харуулын цэгийг Азербайджааны айрам бол эзэлж авсан гэдэг ийм мэдээлэл өгч. За Уулын Карабах 1994 онд дуусгаар болсон эхний дайнаар Армени тал бол энэ Уулын Карабахын өөр орчмын суурингуудыг бол эзэлж авсан байдаг. Хяналтандаа оруулсан. За 2020 онд нэг талаас Азербайджан мөн Туркийн дэмжлэгтэй, за нөгөө талаас Армян Уулын Карабахын арм оролцсон ийм дайн болсон. За 2020 онд оны нөхцөлөд бол 94 онтой харьцуулахад бол өөр. 1994 онд Азербайджан нутаг дэвсгэрээс хот суурин газруудаа алдаж исэн бол 2020 онд зарим нутгаа суурин газруудаа буцааж авсан байдаг. За энийг Азербайджанд бол бараг үндэсний баяр шиг тэмдэглэсэн. Ерөнхийлөгч Илхам Алиев. За харин Ереван Армени нийслэл Ереван Армени ард иргэд болохоор ерөнхий сайд Никол Пашиняны засаг захарыг бол маш өчөр шүүмжилсэн. Өөрөөр бидүүд энэ дайнд бол бил ялагд түлээлээ. Нутаг дэвсгэрээ алдлаа гэдэг юм эсрэг үст болчихсон. Өчигдөр бас Азербайджааны довтлоготой холбоотойгоор Ереван хотод эсрэг үстийн жагсаал болсон байна. Ерөнхий сайд Никол Пашиняны шүүмжлээд. За тухайн үед Никол Пашиняны өөрөө тайлбарлаж ирсэн. Өөрөөр фронтын нөхцөл байдлыг маш бодиттойгоор бид үнэлж үзсэн. Азербайджан хамаагүй давуу талтай, Армян цэргүүд илүү хохирох ийм эрсдэлтэй нөхцөл байдал үүссэн учраас бид энэ гал зогсоох хэлцээр байгуулах нь зүйтэй гэж үзсэн гэсэн. Тэгээ Никол Пашинян тухайн үед энэ гэрээгээр бол Оросын энхийг сахиулагчид Уулын Карабахын бүс нутагт бол ажиллана гэдээ Оросууд тийш энхийг сахиулагч цэргүүдээ бол илгээсэн. Гэхдээ сүүлийн хэдэн сарын хугацаанд Никол Пашинян бол Оросын энэ оролцооны талаар нэлээд шүүмжлэлтэй зүйлүүд ярьж эхэлсэн. Өөрөөр хэлбэл Оросыг энхийг сахиулагчид ажилласан боловч энэ бүс нутагт үүр гүйцэтгэж байгаа боловч Азербайджааны зүгээс ирдэг үе хийдэг довтлохоныг бол ерөөсөө сааруулж чадахгүй байна. Зогсоож чадахгүй байна. Гэдэг ийм тайлбар өгсөн гэж байна. Тэгэхээр өчигдөр Туркийн ерөнхийлөгч Реджеп Тайп Эрдоган Нүүбийн чуулганд оролцох үеэр бол Азербайджан ийм ажиллагаа явуулах эрхтэй гэж үзэж байна гэж хэлсэн. За зарим хэвлэлүүдээр нийгмийн сүлжээд бол бас битсэн байна. Орос бол өмнө нь 2020 оны тэр дайныг Армян Азербайджааны удирдгч нарыг цуглуулад ямар ч юусэн зогсоож ирсэн, нөлөөлч чадсан. Харин одоо Орос болохоор өөрөө Украинтай дайн хийж байгаа. Ийм дайн самуунтай байгаа нөхцөлд энэ удаагийн Азербайджааны довтлогоог зогсоох энэ хоёр талыг эвлэрүүлэх зуршлах чиглэлээр хэр үр дүнтэй ажиллах болов гэдэг.